Үлг төрүүлийн төв мөчийн 2013 онд Монгол Улсын засгийн газрын 11-р тогтоолоор байгуулагдсан үйл ажиллагаа хэлсэн. Мөчийн хувьд нийт 13 танхимтай, одоогоор 3 нь байнгын ажиллагаатай байгаа юм аа. Монгол оронд хідэн сайжлын тэртээ амьдарч байсан аа эмчтийн түүх гарал угсаа үүслийн тухай гол мэдээллүүдийг олон нийтэд түгээж байгаа ганц мөчий. Өдөрт 200-аас 300 хүн тогтмол үйлчлүүлдэг байна. Эхлээд л одоо дэлхийн үүссэн түүхийг л дэлхийн үүсэт өнөөдөр амьдр хүртэлх энэ түүхийг л энэ танхим дотор багтааж хийх нь бол одоо бүх ажил юу зориуллаа та. Одоо энэ мөчийнхаа концепцээр бол зөвлөгөөр бол нийт юугаараа энд чинь ингээд бүх танхимууд нь ашиглалтанд орох мөчийн бүрэн хэмжээгээр ажиллахад бол энэ палеонтологийн одоо дэлхийн хэмжээний мөчий болно гэсэн зорилттой. Мөн Монгол орны палеонтологийн олдурт газруудын гэрэл зургуудыг үзэх боломжтой. Тухайлбал Дундгов, Өмнөгов, Баянгор аймгийн газар нутгаас олдсон үлг гөрвөлийн олдуруудын зураг мэдээлэл бас гадна амжилттай талаар сонирхолтой баримтуудыг үзэж болох юм а. Өнгөрсөн 3-р сард болсон мөчийн нээлттэй хаалганы өдрөөр үлг гөрвөлийн мөчийг нийтдээ 32 мянган хүн үзэж сонирхсон байна. Нэг барилгын инженер залуу огт танихгүй хүүхэд бол ирээд өчгөр бид нарт энэ танхимыг чинь бид нар одоо засварын ажлыг гүйцэтгэж өгөө гэж хэлсэн. Тэгээ бид нар бол мэдээж төсөв бол хийцүүн. А тийм учраас хандвар одоо маш энэ танхимыг хэрчил одоо миний их сургууль хамт найзж ирсэн найз хүүхэн маань 36 сая төгрөгөөр л одоо энэ гэрлийн талын бүх зүйлүүдийг манад ивент тэтгэсэн гихмичлэнгээр энэ хүмүүс бол зүрх сэтгэл нь бол үнэхээр байгалийнхаа өв соёлыг дээдлэх юмсан байгалийнхаа өв соёлыг үлдээх юмсан гэсэн энэ агуу одоо сайхан сэтгэлгээтэй байна гэдэг нь бол их онцлог харагдаж байна л та. Жил бүрийн 5-р сарын 18-нд олон улсын мөчийн өдөр тохиодог. 150 орны гинэндээ нэгтгсэн олон улсын мөчийн холбооны санаачлагаар 1978 оноос энэ өдрийг тэмдэглэх болсон. Энэ өдрийн хүрээнд үлг гөрвөлийн төв мөчийн үн төлбөргүй үзмрээ үзүүлэх юм байна.